Дэлхий дээр сая сая эмэгтэйчүүд гэр бүлийн хүчирхийллээс болж шаналан зовсоор байна. Хүчирхийлэл нь эмэгтэй хүний амьд явах эрх, эрх чөлөө, айдас, дарамт, хүчирхийллээс ангид байх эрх чөлөөнд нь бол халдсаар байдаг. Олон дахин хохироод, олон дахин хүчирхийлэлд өртсөний дараа эмэгтэй хүн гэнэт нэг өдөр шийдээд бүр айхтар гэмт хэрэг хийдэг. Хүний амьдралын хамгийн чухал зүйл бол амгалан тайван байх явдал. Үүнтэй холбоотойгоор би энэ хуулийн төслийг тайлбарлахыг хүсэж байна. Гэр бүлд одоо маргалдаангүй, зөрчилгүй, одоо тийм одоо сайн сайхан одоо дандаа явна гэдэг зүйл бол огт байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ маргалдаан, энэ зөрчлийг заавал одоо хүчирхийллийн аргаар шийдэх нь одоо тийм зохистой юм уу үгүй юу? Зөрчлийн тухай холбоотой тоо баримтыг ингээд сөхөөд үзэхэд 60 гаруй хувь нь гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой ийм зөрчил хамаарагдаж 2010 байгаа. Оноос хойш Монгол улсад гэр бүлийн хүчирхийллийн улмаас 49 эмэгтэй амь насаа алдсан байна. 1150 эмэгтэй одоо гэмтэл бэртэл авсан байна. 2013 оны эхний 8 сарын байдлаар гэхэд 250 гаруй гэр бүлийн хүчирхийллийн гэмт хэрэг бүртгэгдсэнээс харахад жил ирэх тусам энэ хэрэг бол өсөн нэмэгдсээр байгаамаа. Бүр дэндүү даамжирсан, бүр нэгнийхээ амь насанд хүрсэн ийм илэрсэн хэргүүд дээр л бид жишээ авч ярьж байгаа. Гэтэл илрээгүй маш олон хэргүүд одоо үүний цаана нуугдсаар л байгаа. Гэр бүлийн хүчирхийлэлд өртдөг олон хохирогчид гэр бүлийн хүчирхийллийг амьдралынхаа жирийн л нэг үзэгдэл гэж авч үздэг. Мөн өөрсдийгөө хэрхэн хамгаалах, хуулинд ямар заалт байдаг, энэ талаар бол ямар ч мэдлэг мэдээлэлгүй байна. За, ер нь улс орнууд гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцъе гэж бодвол дандаа хуулиар л шийддэг л дээ. Яагаад хуулиар шийддэг вэ гэхээр гэр бүлийн хүчирхийлэл хүн харахад гэр бүлийн дотоод асуудал юм шиг мөртлөө хүний амь настай их холбогддог. Тэгэхээр 2004 онд гэр бүлийн хүчирхийллийн тухай хуулийг батлан гаргасан байдаг. Тэгээ 11 жилийн хугацаа өнгөрч байгаа боловч энэ хууль бол өнөөдөр амьдрал дээр үнэхээр хэрэгжиж чадахгүй байгаа. Гэр бүлийн хүчирхийлэлд өртөгчид бол ерөөсөө хуулийн хамгаалалтыг авч чадахгүй байгаа. Тэгэхээр энэ хууль маань өөрөө доголон хууль болж гарчээ гэсэн үг. Одоо өнөөдөр 30 төгөлдөр үйлчилж байгаа хуулиар одоо хохирогчийн эрх, тухайн гэр бүлд одоо хүчирхийлэлд өртөж байгаа гэр бүлийн гишүүдийн эрхийг бол бүрэн төгс одоо хамгаалсан тийм хууль болж чадаагүй. За, ер нь гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хууль Монгол улсад байдаг. А тэр хуулийнхаа дагуу бид нар гэр бүлийн хүчирхийллийг зогсоох нь буюу бууруулж чадахгүй байгаад л учир нь байгаа юм л даа. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор бол Улсын их хурал дахь эмэгтэйчүүдийн 11 гишүүн гэр бүлийн хүчирхийллийн эсрэг хуулийн төсөл дээр бол онцгойлон анхаарч нэлээ удаан хугацаанд ажиллалаа. Гадаадын мэргэжилтнүүдтэй туршлага солилцсон. Ялангуяа Канадын парламентын эмэгтэй гишүүд бол энэ тал дээр бидэнтэй хамтарч ажиллаж олон талын зөвлөгөө өгсөн. Тийм учраас гэр бүлийн хүчирхийллийг бууруулах хэмжээний хуулийг бас сайжруулах хэрэгтэй гэж үзээд бид нар энэ гэр бүлийн хүчирхийллийн эсрэг хуулин дээр эмэгтэй гишүүд хамтран ажиллаж байна. 2015 оны хаврын чуулганаар гэр бүлийн хүчирхийллийн тухай хуулийг өргөн барьж хэлэлцүүлэхэд бэлэн боллоо. Улсын их хурлын эмэгтэй гишүүдийн бүлэг, хууль зүйн яам, хүний эрхийг хамгаалагч олон улсын байгууллагууд хамтран 2 жилийн хугацаанд судалгаа хийж боловсруулсны эцэст энэ хуулийг бэлэн болгосон. Гэр бүлийн бүхий л харилцааг мэдээж хуулиар зохицуулах боломжгүй. А гэсэн хэдий боловч болзошгүй зүйлээс урьдчилан сэргийлэх тэр зохицуулалтыг хуулиар зайлшгүй тусгаж өгөх шаардлага одоо гарч ирж байна. За, хүүхдээ оройтоод ирэхээр нь нэг ширүүлчихээр цагдаа дуудагдах юм байна л даа гэж хэлдэг. Тэгэхээр энэ нь тийм биш юм аа. Энэ бол 4 настай охиноороо заазуур авчруулж 6 настай хүүгээ заазуурддаг муу аавын тухай ярьж байгаа юм. Үүнээс биш хайран дотроо халан гаднаа хааяа нэг бөгсөн дээр налгаддаг аавын тухай яриа огт биш. За, сүүлийн үед гэр бүлийн хүчирхийллийн тоо баримт бас нэлээн өөрчлөгдөж байна. Харамсалтай нь монголчууд маань одоо ахмадууддаа гар хүрдэг болж байна. Тэр бол үнэхээр харамсалтай. Уул нь бол Монголын ахмад үеийнхэн шиг аз жаргалтай ахмадууд дэлхий дээр ер нь хайгаад олдоход ховорхон. Өнөөдөр яг нийгэмд бодитоор байгаад байгаа тэр асуудлуудыг л бид шийдвэрлэхийн тулд энэ хууль дээр ажиллаж байгаа. Түүнээс биш айл өрх болгоны тогоо руу, хөнжил рүү өнгийсөн асуудал бол байхгүй. Энэ гэр бүлийн хүчирхийллийг одоо нэг удаа гарлаа гэнгүүт нь шууд одоо эрүүгийн хэрэг болгоол шууд л одоо шорон гяндан болоод явчих юм бол энэ нийгэм даяараа энэ чинь бас энэ хуулийн эсрэг одоо энийг ойлгохгүй, энэ хуулийнхаа одоо үр дүнг ойлгохгүй сөрөг үр дагавар гарна л даа. Тийм учраас арга хэмжээнүүд бол их яг энэ хуулиндаа тохирсон, энэ гэр бүлийнхээ харилцаанд тохирсон нарийн төвөгтэй хариуцлагын тогтолцоог шаардаж байгаа. Хамгийн гол нь гэр бүлийн хүчирхийлэл бол гэмт хэрэгт тооцохгүй байгаад хамгийн гол шалтгаан байдаг. Яагаад вэ гэхээр одоо эр эмийн хооронд илжиг бүү жороол гэдэг энэ зарчмаар бол энэ хууль явсаар ирсэн. Олгой хагарвч тогоондоо гэдэг монгол сэтгэхүй манай хүмүүсийн дунд бол их гүн суусан байдаг. За түүний зэрэгцээ бас нэр хүндээ бодно оо. Найз нөхөд маань муулах болов аав ээж маань юу гэдэг бол санаа нь зовчихно гээл. Энэ гэр бүлийн дотор байгаа тэр зодуур нүдүүрийг бол их нуудаг. За үнэхээр хүчирхийлэлтэй тэмцэхэд бол зөвхөн хууль бас хангалтгүй. Хүчирхийллийг үл тэвчих сэтгэл зүй маш их чухал байдаг. Одоо нийгмээр хүчирхийллийг нэгдүгüрт үл тэвчих ёстой. Ер нь бол гэр бүлийн хүчирхийллийн асуудал бол тэр болгон айл болгонд гараад байгаа асуудал биш шүү дээ. Нийт гэр бүлүүдийн маш одоо цөөхөн хэсэгт л гарч байгаа. Тийм учраас тэр цөөхөн хэсэгт эрх чөлөө зөрчигдөөд байгаа тэр хүмүүсийн л эрх ашигыг хамгаалах тухай асуудал болохоос бүх нийтийн одоо бүх гэр бүлүүдэд зориулагдж байгаа асуудал бол биш. Эхлээд алгаддаг, дараа нь цогтдог, дараа нь зоддог, улмаар амь насанд нь хүрдэг. Ялангуяа согтуугаар гэр бүлийн хүчирхийллийг ярихад архитан согтуурахыг ярихгүйгээр өнгөрч ерөөсө болмооргүй. Яа тэгвэл хэрвээ тэр айлын одоо нөхөр аав нь ч юм уу ах нь ч юм уу тий архи уугаагүй байсан бол хэзээ ч гарахгүй тийм маргаан гэр бүл дотор архи уусны дараа гардаг. Тийм ч учраас одоо бид нар архины градусыг бол багасгах хэрэгтэй. Энэ гэр бүлийн хүчирхийллийн тухай гомдлыг зөвхөн тухайн хохирогчоос гадна хохирогчийн ойр тойрных нь, ойр дотны хүмүүс нь цагдаад өмнөөс нь гомдол гаргадаг байх ийм заалтыг заавал оруулах ёстой гэж бодож байгаа. Гэр бүлийн хүчирхийллийг илрүүлэхэд цагдаагийн байгууллага, багш, нийгмийн ажилтан, эмч, эрүүл мэндийн байгууллага, төрийн албан хаагч, сум, дүүрэг, баг, хорооны засаг захиргаа, мөн хохирогчид үйлчилгээ үзүүлж байгаа төрийн бус байгууллагууд хамтран оролцохоор хуульчилсан. Энэ бол тухайн байгууллага иргэдэд оноож буй хуулийн үүрэг юм аа. Тэгэхээр зэрэг энэ гэр бүлийн хүчирхийллийг мэддэггүй хүмүүсийн тухайд бол инээдэн ханиадан байж магадгүй. Харин тэр зовлонг мэддэг хүмүүст бол энэ бол их гунигтай, үргэлж айдас түгшүүртэй амьдардаг ийм зүйл, ийм иргэд олон байгаа, ийм гэр бүл олон байгаа учраас энэ асуудал бид нар маш ноцтой хандах ёстой. Тэр маш нарийн харилцааг маш өргөн хүрээнд зохицуулах учраас одоо нэг хар цагаан гэсэн ийм нэг туйлширсан өгүүлбэрээр бас гарах боломжгүй. Тийм учраас судалгаа маш их шаардлагатай. За ер нь 2004 онд хууль анх батлагдах үед улсын хурлын гишүүд ч гэсэн энэ хуулийг бол нэлээд эсэргүүцэж байсан. Яагаад гэхээр гэр бүлийн дотоодын асуудалд хуулиар оролцох ёсгүй л гэдэг асуудлыг ярьж байсан. А гэвч өнгөрсөн 11 жилийн хугацаанд энэ хэргийн хохирогч болж амь насаа алдсан хүмүүс хэд байна вэ, тийм ээ. Тэгэхээр энэ бол одоо гэмт хэргийн чанартай асуудал, хүний эрхийн зөрчилтэй холбоотой асуудал учраас хуульчлахаас өөр одоо арга зам байхгүй. Бид өнгөрсөн 11 жилийн хугацаанд гаргасан алдаан дээрээ үндэслээд энэ хуулийн цорхоогоо бол бөглөж байгаа. Энэ утгаараа цаашид бол энэ өнгөрсөн 11 жилийн хугацаанд хуультай мөртлөө хохирогч болоод байсан тэр хүмүүсийн эрх ашигыг хамгаалах тэр чиглэлээр бол нэлээн одоо сайн өөрчлөлтүүдийг оруулж чадсан гэж бид хардаг. Аль алийг зохицуулж хүний амь насыг л аль болохоор их аварсан тийм л хуулийг бид нар хийхийг хүсэж байгаа. Тэр хаалганы цаана хүчирхийлэлд өртөж байгаа, хүчирхийлэлд өдрөөс өдөрт одоо өртсөөр байгаа энэ хүчирхийллийн хэлбэр нь улам хүндрээд явж байгаа энэ айл өрхийн асуудлыг тэр айл өрхийн гишүүдийн, тэр хүүхэд багачуудын эрхийг хангахын үүднээс хангах шаардлага зүй ёсноор бий болж байгаа учраас, зүй ёсны шаардлага бий болж байгаа учраас энэ хуулийн төслийг гаргах одоо хэрэгцээ бидэнд байна. Эмэгтэй гишүүд бол гэр бүлийн хүчирхийллийн тухай хуулийг бол зайлшгүй гаргах ёстой хууль гэж үзэж байгаа. За тэгэхээр хэрвээ одоо энэ телевизийг үзээ сууж байгаа гэр бүлийн хүчирхийлэлд ямар нэгэн байдлаар өртсөн энэ хууль гараасай гэж бодож байгаа манай сонгогчид байх юм бол өөр өөрийнх нь сонгогдсон гишүүд рүүгээ энэ хуулийг дэмжээрэй гэж санал хүсэлтээ илгээж болно. Гэр бүлийн хүчирхийллийн тухай хуулийн хамгийн гол зорилт бол одоо дахин дахин давтагдан гараад байгаа гэмт хэргийн чанартай энэ гэр бүлийн хүчирхийлэл гэдгийг л бид нар багасгах, цаашдаа бол зогсоох. Тэгэхийн тулд урьдчилан сэргийлэлт, тийм ээ, энэ бүхэн дээр бол анхаарах ёстой л доо. Ялангуяа урьдчилан сэргийлэлтэнд бол хуулийн бол гол утга санаа бол оршиж. Хүн эрүүл мэндээрээ хохирох, амь насаараа хохирох асуудал үнэхээр тулгамдаад байгаа учраас бид энэ гэр бүлийн хүчирхийллийн асуудал дээр хуулийн одоо зохицуулалт орохоос өөр аргагүй болж байгаа. Хамгийн эцсийн зорилго нь бол бүх хүнээ одоо эрүүл мэнд, бүрэн бүтэн байдал, амь насыг л хамгаалах зорилготой энэ хуулийн эцсийн зорилго бол.